Улсын хурлын гишүүн Батэрдэн Тэмүүл нар боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлын дарга Зандан Шатарт өргөн барьлаа. За боловсролын салбарт улс төржилт халаас сэлгээ хийдэг муу хандлагыг өөрчлөх эрх зүйн тохиролдог болно гэж төсөл санаачлагчид үзэж байна. За өнөөдөр хэрэгжиж байгаа хуулиар аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга нар тухайн нутаг дэвсгэрийнхээ сургууль цэцэрлэгийн захирал эрхлэгч нарыг томилдог зохицуулт үйлчилж байгаа юм. Үүнтэй холбогдсон улс төрийн сонгуул усны дараа боловсролын салбарын 672 сургууль 948 цэцэрлэг буюу нийтдээ 1620 боловсролын байгууллагын удирдлага солигддог. Үүний ард 70 гаруй мянган багш нарын их ашиг хөндөгддөг. Захирал эрхлэгч нар солигдсоноор багш нарын дунд халаа сэлгээ хийгдэж ажлын байрны дарамт тогтворгүй байдал бий болдог байна. Ажилтайгаа үлдэхийн тулд багш нар намчрахаас өөр гарцгүй болдог. Сонгуульд дэвшдэг, оролцдог, иргэдэд нөлөөлдөг, улс төрчдөг байдал бий болсон гэж хууль санаачлагчид үзэж байна. Тиймээс энэ буруу зэшгийг арилгах үүднээс уг хуулийн төслийг боловсруулсан байна. Мэргэжлийн байгууллагын томилдог, чөлөөлдөг, хариуцлага тооцдог босоо тогтолцоо энэ салбарт бий болно. Ингэснээр орон нутагт мэргэжлийн баг тогтвортой ажиллах үндсээр бүрднэ гэж хуульчид хэлж байна.